За юуны өмнө бас улс орон эдийн засаг, улс төрийн хэмжээнд байгаа нөхцөлөлтүүдэд бид нэг товчхон үнэлэх хэрэгтэй. За гадаад орчинд бол бид бүхний хувьд бол уул уурхаан бүтээгдэхүүн, түүхий эдийн үнийн огцон буралтууд бол үргэлжилсээр байгаа. За мөн гадаадаас орж ирэх хөрөнгө оруулалтын хэмжээ бол сансан хэмжээнд бол нэмэгдэхгүй. Гадаадын хөрөнгө оруулагчид дахиад Монголын дотоод улс төрийн амьдралтай холбоотой энэ үйл явцыг ажигласан хүлээцэнсэн ийм байдалтай бол байгаа. За дотоод хүчин зүйлүүдийн хувьд бол бид нэр энэ жилийн сүүлийн хагасын үед бол төсвийн алдагдлаа нөхөх энэ чиглэлийн ажлуудаа бол эрчимжүүлэх шаардлага байна. Мөн цаг үеийн ажлуудтай холбогдуулаад урагч сурах асуудал, мөн малын хадлан тийжэл бэлтгэх асуудлууд, за мөн дээрэс нь бол махны нөөцөө бэлтгэх, үйлчлэлтийн бэлтгэлээ хангах энэ ажлууд бол биднийг бол хугацаа харгалцахгүйгээр маш их одоо хүчин чармаалтыг бид бүхтнээс бол шаардсан ийм байдалтай байгаа. За ийм нөхцөлд бол бид бүхэн бол цаашаа урагшаа явах энэ асуудал дээр хамгийн ихэд бол зарчмын асуудлаа буюу бид нэр бол эрх ашгийнхаа эренбийг бол зөв дараалах ийм шаардлага бол гарч ирж байгаа. За юуны өмнө бол улс орныхоо эрх ашгийг, за дараа нь улс төрийн намуудын эрх ашиг, дараа нь хэсэг бүлэг хувь хүмүүс, хувь улс төрчдийн эрх ашиг гэд бид бүхэн бас зориг агшны хэлсэн энэ эрх ашгийнхаа эренбийг бол байнга санаж ах ёстой. За ингээд улс төрийн хамгийн одоо гол нь улс үндэснийхээ эрх ашгийг бол хангахын тулд бол юуны өмнө юу хийх ёстой вэ гэдэг энэ чиглэл дээр бас товчхон санаа бодлого бол хуулцъя гэж бодож байна. Ер нь бол парламентын сонгогдог засаглалтай манайх шиг энэ улсад бол ер нь улсын хурлд байгаа олонх хамгийн олон судал бүрдүүлж байгаа улс төрийн намын дарга нь бол ерөнхий сайдын хувьд бол хамттай байж ажиллах нь бол бас энэ улс төрийн тогтвортой байдлыг хангахад бол хамгийн чухал үүрэг оролцоо гэж ингэж үзэж байгаа. За ийм саналыг ийм зарчим бичсэн бас манай бүлгийн гишүүд бол бас ерөнхий сайдын хувьд бол надтай уулзахтай байнга ийм санал одоо хүсэл зөвлөмжийг бол өгж байгаа гэдгийг би бас энэ дашамд дурдахыг хүсэж байна. За ер нь бол Монгол улсын үндсэн хууль, бусад хууль тогтоомжтой хуульд бол нийцүүлж амун ардсан намаас гаргасан шийдвэрээ хүндэтгэж миний хувьд бол ерөнхий сайдын хувьд бол би дараах шийдвэрийг бас гаргаж байгаа та бүхэнд илэрхийлэхийг хүсэж байна. За 6 сайдыг огцруулах, чөлөөлөх энэ асуудал бол хуулийнхаа хувьд, хуулийнхаа дагуу процессийнхаа хувьд явж байгаа. Би бас өөрийнхөө танхимын сал нартаа уулзсан. За ингээд ямар ч үсэн 6 сайдыг бол огцруулах энэ асуудал бол нэгэнт одоо улс төрийн намын шийдвэр гарсан учраас энэ чиглэлээр бол үйл ажиллагаа нь бол процессыг дагуу үргэлжлээд явж байна. Ингээд засгийн газрын тухай хуулийн 23-1 заасны дагуу энэ асуудлыг бол ерөнхий сайдын хувьд бол Монгол улсын ерөнхийлөгчтэй зөвшөөрөх энэ асуудал бол процессыг дагуу бол явагдана. За дараагийн нэг асуудал бол 6 сайдын асуудлыг чөлөөлснөөр 6 сайдын асуудлыг шийдснээр огцруулснаар бол энэ асуудал бол өөрөө бол шийдэгдэхгүй. Нэг үүр хэлбэл асуудал бол нээлттэй хэвээрээ байсаар хавхална. Тийм учраас миний төрөний хэлдэг намын дарга ерөнхий сайд хоёр бол хамт байх ёстой гэдэг энэ асуудлыг бол үндсэнд нь бол шийдэх ёстой. Одоо бид нар энэ намрын шуулнаар ярих чинь үндсэн хуулийн нэмэлтүүд, өөрчлөлтүүд энэ чиглэлээр ч энэ асуудлыг бол нэгдсэн нэг бол хариулт нь бол улс орондоо яар бол гарах ёстой гэж ингэж үзэж байгаа. Тийм учраас би бас дүнгийн сая Улсын хурлын дарга, ардсан намын дарга энх болтод ерөнхий сайдын хувьд бол нэг шаардлага өргүүлсэн байгаа. Энэ нь юу гэхээр зэрэг энэ асуудлуудаа нэг мөр шийдэх үүднээс үндэсний зөвлөлт хорооны хуралдааныг маш яралтай хугацаанд буюу одоо 8 сарын 3-нд Улсын хурлын ээлжит бус чуулгын эхлэхээс өмнө зарлан хуралдуулж энэ намын дарга гүйцэтгэх засаглалын тэргүүн хоёр бол нэг байх асуудлыг нэг тийш нь бол гаргаж шийдэх ёстой. Энийг бол үндэсний зөвлөлт хорооныхоо бүрэлдэхүүнээр бол шийдэх ёстой. Яг тэгэхээр үндэсний зөвлөлт хорооны бүрэлдэхүүн гэдэг маань гүйцэтгэх зүйлийн гишүүд, улсын их хурлын гишүүд, үндэсний зөвлөлт хороодын гишүүд гэдэг яг л улс орон даяар ард түмэнтэйгээ, өргөн олон түмэнтэйгээ нүүр тулж явдаг энэ хүмүүс энэ өргөн бүрэлдэхүүнээрээ энэ улс орны болон намын хувьд бол шийдвэр гарах ёстой. Энэ бол хамгийн чухал шийдвэрүүдийг бол гарах ёстой гэж ингэж үзэж байгаа маа. Тийм учраас би бол энэ маш яралтай хугацаанд үндэсний зөвлөлт хорооны ээлжит бус хуралдааныг энэ ээлжит бус чуулган эхлэхээс өмнө бол хурлуулах энэ шаардлагыг бол намын дараад бол хөрвүүлсэн байгаа.